За энэ өдрүүдэд Европын Гран При буюу Формуланыг уралдааны дэлхийн ор шалгуулт тэмцээний ээлжилт гараа эхлэхэд бэлэн болоод байгаа энэ өдрүүдэд pole position буюу байрлал тоглолт тогтоох уралдаан өнөөдөр болно. За өчигдөр өчигдөр хоёр бол за туршилтын уралдаанууд болсон. За Формуланыг уралдааны энэхүү Европын Гран При зориулан бид дараах бас дүгнэлт болоо мэдээллийг хүргэж байна. Өмнөх хэд хэдэн гарааны үр дүнд Хамилтон багийн болоо хувийн дүнгээр тэргүүлж байгаа. Гэхдээ Lotus багийнхын тааруу амжилт үзүүлж байгаа нь энэ удаагийн дэлхийн аврах шалгуур тэмцээний гол сюрприз болж байна. Мөн Mercedes багийн гол цөм болох учиртай байсан. За Михаэль Шумахер хоёр дахь улиралдаа оролдож байгаа ч гэлээ томоохон амжилт үзүүлж чадахгүй байгаа нь олон хүмүүсийн шүүмжлэлийг дагуулж байна. За энэ жил McLaren багийнхан бол үнэхээр сайхан уралдаж байгаа. Гэхдээ тэдний гол тактик бол мэдээж нэгдүгээр нисэгч болох Хамилтныг тэргүүн зэрэгт гаргах явдал юм а. Энэхүү үүргийг бол McLaren-ы туслах жолооч нар бол маш сайн гүйцэтгэж ирсэн. Тэм учраас Хамилтон өнгөрсөн урчлын жилд үзүүлж байсан гайхалтай амжилтаа үзүүлэх бүрэн бололцоотой гэдэг дүгнэлтийг бол шинжээшд нэгэн дугаар өрнүүлж байгаа. За мэдээж түүний эсрэг өрсөлдөх мэдээ хүчтэй өрсөлдөгч байгаагаас Алонсо болон Феттел тэргүүтээ өнгөрсөн жилийн дэлхийн аварга амжилт үзүүлсэн нисэгч тэр байгаамаа. За ялангуяа Феттелийн баг болох Red Bull үнэхээр техникийн давуу талыг олж чадсан нь бол тодорхой байна. Тэд өмнөх машина сайжруулж техникийн тал дээр ялангуяа моторын тал дээр шин дэвшлийг гаргаж чадсан. Эцсийн дүнд шийдвэрлэх тойргуудад өрсөлдөгчөө дайрч гарах байдал дээр бол нэлээд давангаа байдлыг олж байгаамаа. Харин Lotus-ийн тухайд бол шинжээчд нэлээд том шүмжилдэг хэлж байгаа. Ягаад гэвэл Lotus энэ жилийн инженерүүд нь бүрэлдэхүүн сайнч гэлээ. Машиныхаа чанар чансаа болоод моторын хүчин чадал дээр нэлээд торивтой ажил хийж чадаагүй нь эцсийн дүнд энэхүү багийн амжилт зөргөөр нөлөөлж байна гэсэн зүйлийг хэлж байгаа. Ялангуяа багийн нэгдүгээр нисэгч болох Raikkonen энэ тал дээр нэлээд шүүмжлэлийг бас баг цаг байдлаар хилж байгаа нь Lotus багийн дотоод уралцууд болоод багийн менежмент тал дээр нэлээд асуудалтай байна гэж дүгнэхэд хөргөж байгаа маа. За Raikkonen мэдээж таарахын уралдаж байгаа нэг шалтгаан бол түүний бас сэтгэл зүйтэй холбоотой. За энэ Финланд нисэгчийн гол сул тал бол нэг амжилттай уруу дуусан тохиолдолд түүнээсээ ховхон гарч чаддаг юм бас сул талтай. Тийм учраас энэхүү байдлаасаа гарч чадах нь бол Lotus-ийн багийн эзэдэм болоод Raikkonen-ийн хувийн бас гол чанар болж байна. За Williams багийн тухайд бол энэ жил сүүлийн жилүүдэд таархан уралдаж ирсэн түүхтэй цагтаа Major Lance тэргүүтэй нисэгчнэрийн хүчинд үнэхээр сайхан амжилт үзүүлж байсан бол за энэ удаад нэгэн шинэ нисэгчийг гаргаж ирсэн бол Williams McDonald аим. За энэ Венесуэл нисэгч таа бүхэн сайн мэдж байгаа. Өмнөх гарануудад дунд зэрэг уралдаж байсан бол Испани Гран При төрүүлснээр ийхүү дэлхийн орон шалгуулт тэмцээнд нэгэн цахиурыг хагалж чадсан. Тийм учраас шинжээчдийн дүгнэж байгаагаар бол энэ жилийн Испани болоод за тэрнээс хойш Гран Приудын байдлаас харахад бол шинэ залуу нисэгчнэр үе үе гарч ирж цахиур хагалж магадгүй байна гэсэн таамгийг шинжээчнэр үрдүүлж байгаа маа. За бусад байдлын тухай хэлэхэд бол за Mercedes багийн Росберг ганцаараа энэхүү Германы хүчирхэг мотортой багийн нэр хүндийг авч явж байна. Тэрээр нийлбэр дүнгээр 5 дугаар байрж явж байгаа маа. Тэрээр үнэхээр тэгш тоглож нисэгч гэдгээ бол өмнөх бүх Гран Приудаас харуулсан. Тэрээр том алдаа гаргахгүй байдг нь бол түүний гол давуу тал болж байгаа. Харин түүнтэй амжилт нэгтгэж амжилтаа уурчлуулах ёстой Михаэль Шумахер өмнөх дэлхийн ор шалгуур тэмцээнд гаргаж байсан адаар хаашаа энэхүү Гран При гэсэн гаргаж байгаа. Тодруулж хэлэх юм бол өмнөх Гран Пригийн үеэр өрсөлдөгч нисэгчээ санаатайгаар машиныг гимтээсэн гэдэг асуудал дунан оноогоо торгуулж байсан мөн уралдааны төгсгөлийн байрлал шидэгдэж байсан түүхтэй. Тийм учраас Шумахрийн тухайд бол хэдий амжилт муу байгаа ч гэлээ ёс суртахууны хувьд бол дээд зэргийн байх ёстой. Үүний тул дэлхийн аварга гэж яваа шүү дээ гэдэг шүүмжлэлийг бол ялангуяа олон улсын автомотос мотоциклийн холбооныхан бол энийг хэлж байгаа. Дээр нь Эклстон энэ талаар хэд хэдэн мэдээлэл хийсэн нь олон хүмүүсийг бас эргэлцэхэд хүргэж байгаа юм. Тийм учраас Шумахрийн тухайд хэлэхэд бол Mercedes багийнхан бол түүнийг эргүүлж багтаа авсан нь бол хамгийн том буруу шийдвэр болсон гэдэг дээр бол олон хүмүүс санал нэгдэхээс өөр аргагүй болж байна. За ингээд багийн нийлбэр дүнгээр хэлэхэд бол Red Bull баг тасархаа амжилттай тэргүүлж байгаа. 164 оноо гэдэг бол эхний хідэн гарааны хувьд ийм амжилт үзүүлэх нь бусад багуудаасаа бол үнэхээр илүү байна гэдгийг бол тод илэрхийл болсон. Харин 3 дугаар байт McLaren баг 133, 3 дугаар байт Lotus 108 оноотой ингээд эхний 2, 3 дугаар байт энэ хоёр баг явж байгаа. Lotus-ийн хувьд эхний 3-т яваач гэлээ. Тэдний хувьд бол маш том техникийн бололцоо байгаа. Гэвч энэ удаад энэхүү бололцоог ашиглаж чадахгүй байгаа нь эхний Гран Приудын ерөнхийлөн байдлаас нь харахад сенсац болсон гэж дүгнэхэд хэцдэггүй маа.